Манайхаан. За, манай энх болгоны гоё юм хийгээд шиг байна. Хэдүүлээ орж сонирхоцгооё. Аа. Сайн уу? Сайн уу? Сайн. Чи юу хийж аа? Нүдээ ямслаа. Оо, ямар учиртай цэцгнүүд вэ? Аа, за, энэ маань болохоор одоо удахгүй мартын 8 болж байгаа юм аа. Одоо улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах төлөвт зориулаад жолооч нарын маань гарыг нь бататааж идэг хайртай хан, хайртай ээж, хайртай охин гэхэд нь зориулаад манай компаниас цэцэг олон бэлгэнд нь өгч байгаа юм аа. Аа, аймар гоё юм. Тэгээд жолооч нар маань болохоор цаг наргүй ажиллаж байдаг. Өглөө, өдөр, шөнө гэж маш их завгүй ажиллаж байдаг учраас жолооч нарын өмнөөс бас хайртай хүмүүсийг бас баярлуулъя гэж бодсон юм. Аа. За, хийж байгаа ажилд нь амжилт хүсье. Баярлалаа.